Апу дээри үзүүлж байна. Монгол цайны өв сэлийг түгэн дэлгэрүүлэх нутг нутгийн цай төсөл. Сайн бацхан уу. Би өнөөдөр нутг нутгийн цай төслийн энэ удаагийн дугаарт өргөдөж оролцож байгаадаа маш их таатай байна. Ер нь бол цай гэдэг бол маш том өв соёл байдаг. Орон орон дөөрийн гэсэн цайны тэр сайхан одоо соёл тий өвөлмжлээд тэр тусмаа манай Монгол орн бол бас одоо нутг нутгаараа өөр ингэсэн өвөлмжллаа цаанд ингэж шингээсэн их сайхан одоо соёлтой арт юм. Миний хувьд их юм бол манай одоо эмээгийн хаяа чанах дуртай байсан тэр цайг цайны жорыг би өнөөдөр одоо хаяа би өөрөө бас чамж уудаг ядархаараа эсвэл Монгол хоол цайгаа одоо уумар санагцсан үедээ хийж уудаг энэ цайгаа бас чана гэж бодож байна. Борцоогоо чана тавьсан байгаа. Одоо сүүлээ жоохон хуураад. Сүүл л угаасаа би өөрөө айгүй сүүлэн дуртай. Цайнд, хоолнд дандаа сүүл хийдэг. Сүүл чи ер нь их сайн штэ, тий уурга их сайтай. Ингээ гоё тасн гараал хитэнгүүт нь. Шар бодаага хийгээд. Яг хэр зэрэг шар бодаа хэрэглэх дуртай тэрүүгээрээ л хэрэглэчин. Ер нь бол шар будаа чинь бас хүний биед хамгийн сайн будаа гэж явдсан байдаг шүү дээ. За тэгээ байж тал 13 л бас их гоё. 13 л. Бүр гоё амт оруулдаг. Тэр тасмаа бүрний гоё хөдөөний гоё 13 л байл. Борцоо бас амттай жоохон. Борцоог л би хаяа нэг хэрэглэдэй. Нэг дандаа биш. Бас их өрнөц гоё амт оруулцдаг. Хүүхэд гаргаад ирэхээр нэрээ бас хүмүүс зүйтэй зэн дуртаал тийм ээлээ. Хүүхэд гаргахаас өмнө мэдээж тэгэл бид нар чи дандаа ус уугаал тий. Цайч баг уудгүй ингээл гүйдэг байсан. Тэгээд анхныхаа хүүхдийг гаргаад анх ингээл ээж нэрийн цай чанж өгсөн цай шар будаатай цай дээр чи бүр нэх гоо ингээл баг хөөс гараад хөөсж ихрээд гэдэг шиг. Тэгээд нөө сүү оруулах гал эн чин бас айгүй хэргэлдэг штэ тий. Тэнгүүд айгүй сайн байд юм билээ ингээд ядарга тайлагддаг. Тэгээ дээрэс нь шар будаатай цай чин бас цаана бас айгүй их юутай. Хүний биед сайн юм ашиг ихтэй. Тэгээ сүү оруулна. Тэгэхээр ер нь бол төрсний дараа Монгол цай гэдэг чинь цаана нэг тийм өөр юм байд юм байлээ л дээ. Бид нар зүгээр нэг байх уцаа төрсний дараа авах Монгол цай тийм ийм сайхан Монгол цай уух орчид тийс өмнө байгаа юм чинь. Цаанаасаа ингээл ядарга тайлагдтал гоё болол сүүч оруулах юм. Айгүй дуртай болт юм бэл. Тэгээ түүнээс хойш нэг хаяа хаяа нэг гоё бүр цайшмар санагдсан нэг үе гардаг юм л та ингээл дотор нь цагаан сарын дараа бид нар ингээл уул боо өглөө босолт идэх штэ тий уул боос үүтэй цайнд хийгээл идэх хаяа тийх аюу дуртай. Борцоогоо хийцээ одоо хунчраа хийнэ. 2-3 юм 3-4 хунчир. Хунчир чинь бас одоо нөгөө Монгол улсад ургадаг. Зөвхөн Монгол улсад ургадаг бас эмийн ургамал гэж яВДэг штэ тий. Хүний ер нь нөгөө дархлаад янз бүрийн нөгөө хүний биеийн балансыг тэнцвэржүүлэх бүх л аюулгүй сайн талтай юм билэ. Хор тавдраас сэргийлдэг л юм. Тэр нь хамгийн гоё цай гэвэл тэ ээжүүдийн цай л гоё доо. Манай хадам ээж их гоё цай чанддаг. Яг бас төрсний дараа гоё цай чанж өгчсэн нь ерөөсөө ингэдэг нэг юунд сэтгэлд үлдсэн амд амтагдаад тийм ингээд өнөр нь өнөртэйд гэдэг юм уу. Тим цай их гоё. Яг хүн яг чинь бас нэг юм ядраал тий нэг тим үйдээ юм уу яг одоо анхны төрөлтийн дараа ч юм уу яг тэрний дараа ингээд нэг анх удаага ийм нэг сайхан цай уухаар сэтгэл хоногчдын бэлээ. Яа бол цай маань ястай гоё буцалж байна. Одоо сайхан сүүгээ хийнэ. За цайгаа бол ер нь гоё өтгөн сүүгээр хийвэл их гоё болตก тэгээд их үеиг болตก. За ингэсэн сүүгээ сүлчлээ. Жохон давс хийцэн.
Одоо хамгийн сүүлд нь шар тасаа жоохон хөвөлчин яа гэвэл ахиухан сүүлтэй цай уучраас хэтэрхий тослог болчихно. Тийм болохоор шар тасыг нэг гоё жоохон хөвс хийгээд За цай маань уудлахад бэлэн болчлоо. Энэ цайнд хунчир, шар будаа, арван гурил, сүүл, борц гэдэг ийм сайхан бүр баялаг нилээн шимтжэлтэй сайхан цай боллоо. Ер нь төрсний дараа уухад бол маш их тохиромжтой. Одоо ядарга их тайлахаар, ясны ядарга тайлахаар цай боллоо доо. Мэн одоо бидний уламжлалт Монгол цай бол бас хажуугаар нь бас хүмүүжил гэдэг одоо үг хараас нь дагаж явах зайлшгүй тийм одоо утга агуулгыг агуулж идэг юм сайхан зүйл одоо жишээлбэл эмэгтэй хүн цайгаа чангахтаа тий усээ боосон байх ёстой затгаа байх ёсгүй гэдэг юм өсөж сүлдсэн байх ёстой баруун гараараа самрах ёстой цайгаа уудлахтаа одоо энэ домбныхаа амыг одоо үүдрүүгээ харуулдаг хүч гэдэг юм уу тий өөр маш олон олон гоё ёс зайлшлууд байдаг хүний гараараа хүнд цайгаа өгөхгүй те хоёр гараараа ингэж гардаж өгөх ч гэдэм үү олон сайхан зайлшлууд гэдэг бид нар ч өөртөө ингэж суралцсаар яваа те мэдээж бас би үр хөөхтүүдтэй заахыг маш их хичээдэг би хамгийн анхны сая Америкт чанчсан юм штеп нэрэ цагаансар болоод за тэг манаа нөгөө хадам ээж аваа хоёр хойлоо очсон байсан те цагаансар болоод айгүй их тосол 5 цаг тосол за бэрийнхаа гарын цааны ямтыг үзнэ гэхэл би бал гэл нэр юу л би чиг цай чандах хүн биш штеп тэгээ бүр яг анх Тэгээ тэр анхны цай минь бүр маш гоё өнтөд олжсэн байхгүй. Тэгээ ерөөхдөө харж исэн болохоор ингээл өөрийнхөө юугаар л ингээл сэтгэл зүрхээ шингээгээл ингээл чандсан чил их айгүй гоё лоо. Тэр бичлэг одоо байдаг байхгүй байхгүй. Аав ингээл миний цай чансан цайгаа гоё амсаал. Нэг хөрх ингээл гоё инээж байгаа инэмсэглэж байгаа юм бичлэг юм. Цагаан сарын бичлэг төр үлдсэн байдгийн тэр их гоё дурсамжтай. Монгол цайныхаа хүндэтгэл, хүмүүжил энэ их уур ухаан шаардсан сайхан өв соёлоо үр хоочтой, үр хөөхтөдтэй бүгдээрээ зааж сургаж үлдээцгээе. Монгол цайны өв соёлоо бүгдээрээ түгээн дэлгэрүүлье. Нутаг нутгийн сайн.